улсын уран зургийн галерей үзүүлж байна. Монголын зураачдын алтан сан хөмөргөөс. Монгол улсын төрийн шагналт зураач Батцэндийн Пүрүсөх. Бүрхэгдүү өдөр. Морьтон партизанууд тал дундуур тоос татуулан довтолгоно. Тэдний дундаас жанжин дамдны Сүхбаатарын үнсэн хул морь манлайлан цавчна. Соён бүт тугаа намруулсан улаан юутнтээр тэдний хойноос нэхнэ. Их улсын төлөө тэмүүлсэн зорьсон тэдний уухайн дуу Монголын тал хөндийгөр цуурайтах мэт. Хул шар бордуу өнгийн найрамжтай. Мордийн дүр дүрсэл нь эгээтэл амьдаг элтэй. Энэ бол төрийн шагналт зураач Пүрүсөхийн талын баатрууд зураг. Монголын түүхийн болоод цэрэг их орны сэдвт зураачдын томоохон төлөөлөл, Монгол улсын төрийн шагналт, Монголын урчуудын эвлэлийн шагналт зураач Батцэндийн Пүрүсөх 1948 онд Төв аймгийн Авдар Баян суманд төржээ. 1971-ээс 1977 онд Рэпиний нэрэмжит уран зургийн дээд сургуульд суралцаж байхдаа зурсан босогчд, Москвагаас Берлин хүртэл зэрэг зургуудаараа олон улсын уралдаанд амжилттай оролцож байлаа. Түүхэн сэдвт зураг болоод зураачдаас маш их ур чадвар, мэдлэг, судалгаа шаарддаг учраас тэр бүр зураачд энэ сэдвийг барьж авдаггүй юм. Пүрүсөхийн хувьд уран бүтээлээ тойрохтаа судалгааг маш чамбай, сэтгэлээсээ хийдэг нэг юм байсан. Тухайн үеийн Ленинград хотод зураач Элбэг Дорчтой сурч байхдаа сүүлийн 5 копекараа боо чихэр авч идэхээр гарчээ. Гэтэл Хууч номын дэлгүүр рүү орсон Пүрүсөх 1900-ад оны Монголын тухай мэдээлэлтэй сэтгүүл авч гарч ирж найзыгаа уурлуулж байсан гэдэг. Пүрүсөхийн зургууд маш судалгаа сайтай, жижигхэн чүмэг орхигдуулалгүй оруулдгаараа онцлог юм. Тухайлбал ардын хувьсгалын сэдвтэй занд зурганд Сүхбаатар Хатанбаатар тэргүүтэй ардын журамт цэргийнхэн хөтөл дээр гарч зогсно. Тэдний ард соён бүсэг бүхий туг хийсэх агаад ардхан талд нь эзэн Чингис хаанаас дайн тулаанд хийсгэж байсан бүх цэргийн хар сүлд харагдана. Энэ тугийг 1940-д он хүртэл Монголын цэрэг айрам хэрэглэж байсан гэдгийг батална. Монголын ардын журамт цэрэгтэй холбоотой эхлэл, шин цагийн босгон дээр, тэмцлийн замд, сажил амыг баривчилсан болоод Сүхбаатартай холбоотой цувралуудыг дурдж болно. Зураач Пүрүсөхийн уран бүтээлд кино урлаг томоохон байр суурь эзлэнэ. Монголын түүхийн хоёр томоохон бүтээл болох Мандухай Сэтсэн Хатан, Мөнх Тэнгэрийн Хүчин Дор кинонуудын ерөнхий зураачаар ажиллажээ. Урдын түүхийн эд хэрэглэл үйл явдлаас өгсүүлээд түүхэн хүмүүсийн дүрийг гаргана гэдэг зураачаас маш өндөр ур чадвар шаардах юм. Кинонд зориулан тосон будаг, гуаш, темперээр зурсан зургууд нь бүрэн хэмжээний бүтээлийн дайтай болсон. Пүрүсөхийн судалгаа ямар жинтэй байсны тодхон жишээ нь 9 хүлт цагаан туг юм. 1991 оны үндэсний их баяр наадмаар тэрхүү кинонд ашигласан тугийг цэнгэлдэх хүрээлэнгээр анхлан оруулж ирэхэд ард олон уухайлан багтсан билээ. Энимете гинтийн тохиолдол түүний амьдралд олон. Түүнчлэн Монголын эртний болоод дунд зууны түүхтэй холбоотой амар санаа, цагаатай, зүч, өгөөдэй, тулуй, жамуух зэрэг түүхэн олон хөргүүдийг уралжээ. Та бүхэндээ Монгол улсын уран зургийн галерейн алтан сан хөмөргөөс Монголын дүрслэх урлагт түүхэн реалист уран зургийн төлөөлөгч, Монгол улсын төрийн шагналт, Монголын урчуудын эвлэлийн шагналт зураач Батцэндийн Пүрүсөхийн уран бүтээлээс хүргэлээ.
Thank you.